Он салайтах мөч болон баярын өдрүүдэд өрөн холбооны оператор компаниудын сүлжээний ачаалал өгсөж, тасалдаг асуудал өмнөх жилүүдэд гардаг байсан. Энэхүү тасалдал нь хүн амын нэг газар хэдих төвлөрсөн үед тухайн газрын ачаалал өгснээс үүсдэг байна. Харин сүүлийн 2-3 жилд энэхүү тасалдах ачаалал багасан гэдгийг албаныхан хэлж байгаа юм. Тодорхойлбол мэдээлэл технологи шууд харилцаа холбооны газраас хариуцлагатай жижигүүрийг томилдог болжээ. Энэхүү хариуцлагатай жижигүүрэн салбар байгууллагуудын бүхүүрэн холбооны үйлчлэгийг үзүүлдэг бүх компаниуд дээр ажиллаж, техникийн аюулгүй байдлыг хангуулдаг байна. Мөн уг асуудалтай яг шууд хамааралтай газар бол харилцаа холбооны зохицуулах хороо гэж байдаг. Тухайн хороо маань болохоор зохицуулах чиг үүргийнхээ хүрээнд үр холбооны оператод мэдээлэл харилцаа холбооны сүлжээний чанарыг хянах журам гэдэг журамтай. Тэр журмынхаа хүрээнд үр холбооны ачаалал нь одоо оргил цагийнхаа үед хэдэн хувийн алдагдалтай байх хэвээр, хэдэн хувийн даацын чадвартай байх хэвээр тэр бүх зүйлийг тодорхойлж өгсөн гэдэг. Уг асуудлын хүрээнд л ерөнхийдөө шийдвэрлэж авдаг гэсэн. Өөрөн холбооны үйлчлэгээ үзүүлдэг компаниуд өдөр бүр ачааллын судалгаа хийдэг болсон байна. Тодорхойлбол шинжлэх ухааны үндэстэйгээр суйртаагаар судалгаа хийж, тухайн өдрийн ачааллаа хянаж холбох шугамын сүлжээгээ хэдийн хэмжээнд нөөц авч явах уу гэдгийг хардаг байна. Ачаал нь нөөцөөс авсан тодорхой хэмжээнд байдаг боловч ачаал хийгдсэн үед бүх хэрэглэгч холбогдоод байгаа төхөөрөмж онтардаг байна. Харин онтралгүй ямар нэгэн байдлаар тасалдаж байна гэдэг нь тухайн оператор компани үйлчлэгээ өөрсдийн хяналтанд авсан байдаг гэдгийг мэдээлэл технологи шууд харилцаа холбооны газраас хэлж байна. Ерөн жил бүрийнхээ ачааллыг тооцно, тухайн жилийнхээ өсөлтийг тооцно. Тэгээд холбох шугамынхаа багтаамжийг тухайн баяраас өмнө сайжруулцдаг болохоор ер нь бол асуудал бол гайгүй. Одоо бүр айхтар 5-6 жилийн өмнөх шиг ер нь ингээд бүгдээрээ ярьж чадхаа байлаа гэдэг юм асуудал ер нь гайгүй болсон шүү. Нэмэлт мэдээлэл дуулахад баярын өдрүүдэд зарим үрэн телефоны оператор компаниуд тусгай үйлчлэгээ буюу нэгж шилжүүлэх, мэнжлэгээ явуулахыг тодорхой цагийн хооронд хаадаг. Энэ нь тухайн үед бүгнэрсэн хэрэглэгчийн ачаалалас хамаарад ярианы үйлчлэгээний багтаамж гаргахын тулд тусгай үйлчлэгийг төв зохицуулдаг байна. Сүүлийн жилүүдэд манай улсын хувьд өгөгдлийн сүлжээ буюу дата сүлжээ эрчимтэй хөгжиж байгаа юм байна. Учир нь дата сүлжээний шугамын ачаалыг маш багаар авч явдаг зүйл учраас датаг ашигласнаар цаашид сүлжээний ачаал илүү их багасна гэдгийг холбогдлын хэлж байна.